Найзуудаа, та бүхэнтэйгээ 40 дахь бэлгээр уулзаж байна. Өнөөдөр би Next Electronics дээр ирсэн байгаа. Айл болгонд хэрэгтэй бэлэг буюу электрон бараг өнөөдөр би танилцуулах болно. Ингээд дотогш орцгооё. Next Electronics бол байхгүй электрон бараа байхгүй гэдгийг үзэгч та бүхэн мэдж байгаа. Харин өнөөдрийн хувьд бол бид хоёр Samsung болон LG брендийн бүрэн автомат угаалгын машины талаар ярилцах болно. Сайн байна уу? Аа, сайн байна уу. Манай Next Electronics маань анх 2009 онд үүсгэн байгуулагдсан. Гол дэлхийн тэргүүлэгч Samsung, LG, TU, Bloomberg брэндүүдийн бүрэн автомат угаалгын машиныг илүү өргөн сонголттойгоор оруулж ирж байгаа. Энэ бол энгийн угаалгын машиных юм, тийм үү? Энэ LG-гийнх. Дуу чимээний хувьд ийм аймар ялгаатай байна л даа. Тэгэхээр энэ хөдөлгүүрийн талаар тайлбарлах уу? Ихэнх брендийн угаалгын машин бол дамар, араа шүд, ирмээ, мотор гэх дөрвөн эд ангиас бүтдэг. Угаах явцад бол ирмээн дамжуулагчтай учраас нөө ирмээний дуу их гардаг. LG брэнд бол дамрын ард шууд мотор сууж өгсөн хоёр эд ангиас бүтдэг учраас ямар нэгэн чичиргээ байхгүй. 10 жилийн баталгаа гаргасан цорын ганц угаалгын машин, тийм. Та ер нь бол үйлдвэрээс моторнд 10 жилийн баталгаа гаргаад өгсөн. Харин Samsung-ийн бүрэн автомат угаалгын машин маань Eco Bubble гэсэн технологитой байгаа. Энэ яадаг технологи билээ? Бас юугаараа давуу талтай вэ? За, Samsung брендийн хувьд бол Eco Bubble технологи нь угаалгын нунтгийг күүтүүлсэн ч задлах чадвартай хөөсөр угаадаг технологи байгаа. Ер нь бол бүрэн автомат угаалгын машинууд хүмүүс их удаан угаадаг, цаг гарan 2 цаг угаадаг гэж ойлгодог. А Samsung-ийн загварууд бол 15 минутаас эхэлж байгаа. Тэгээд цагаа тохируулах боломжтой. Бүрэн автомат угаалгын машин маань ингээд урдаасаа онгойдог, за мөн дээрээс онгойдог гэсэн хоёр төрөл байдаг юм байна. Тэгэхээр аль нь илүү вэ? Ямар ялгаатай вэ? Дээрээс онгойдог бүрэн автомат бол заавал халуун хүйтэн усны холигчинд холбогддог. Хүйтэн ус тасарлаа гэхэд бол тухайн хувцсанд бол сөргөөр нөлөөлнө, сунах, агших гэх мэт. Урдаас онгойдог нь бол зөвхөн хүйтэн усандаа холбогддог. Тухайн хувцсны материал тааруул усаа өөрөө халаадаг халаагч тэнтэй байдаг۔ Хоёрт гэх юм бол дээрээс онгойдог угаалгын машин маань бүтэн эргэдэггүй. Зөвхөн ингээд займчиж хөдөлгөөн хийж угаадаг. Урдаас онгойдог угаалгын машин маань бүтэн эргэж угаадаг учраас угаалтын чанарын хувьд өөр байгаа. Гурав дахь давуу тал гэх юм бол урдаас онгойдог угаалгын машин бохир усаа 1 метрийн түвшинд шахах чадвартай. Дээрээс онгойдог угаалгын машин заавал өндөрлөгч сөөр хийхгүй бол ёроолын усаа гүйцэж шахаж чадахгүй, ус сүлдэж өмгөөрөх гэсэн асуудлууд их гардаг. Тийм учраас ер нь бол хэрэглэгчдэд зөвлөхөд бол бүрэн автомат гэж нэрлээд байгаа боловч ер нь бол урдаас онгойдгийг сонгох юм бол хамаагүй илүү гэсэн үг. За, энэ юу хүрдэлээ? Манай Next Electronics маань хэрэглэгчдэд байнга сюрприз барьдаг. За, түүний маань нэг одоо цагаан сарын маань урамшуул 500 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт хийсэн тохиолдолд хэрэглэгч маань энэ хүрдийг эргүүлэх юм. Гол нь хүрд болгон маань бэлэгтэй. Хүрд болгон маань бэлэгтэй. Энд бол хоосон гэж бол байхгүй. Та азаа үзээд л тавгийн эдийг шууд авах боломжтой. Баярлалаа. За, баярлалаа. Өнөөдөр би та бүхэндээ Next Electronics-ийн оруулж ирдэг бүрэн автомат угаалгын машинуудын талаарх мэдээллийг өглөө. Тэгэхээр энэ удаад би 6 хүнд бэлэг өгөх болно. Эхний хоёр хүн маань тус бүрдээ Next Electronics-аас хүссэн бүтээгдэхүүнээ 300 мянган төгрөгт авах эрхийг хожих болно. Ингэхийн тулд та мэдээж пэйжтэй маань нэгдсэн байх ёстой. Мөн бичлэгэн дээр лайк дарж, шеэр хийгээд, коммент хэсэгт сэтгэгдлээ үлдээгээд хамгийн их лайкийг цуглуулаарай. Харин дараагийн дөрвөн хүн маань тус бүрдээ 100 мянган төгрөгт Next Electronics-аас хүссэн бүтээгдэхүүнээ сонгох эрхийг хожих болно. Ингэхийн тулд та мэдээж пэйжтэй маань нэгдсэн байх ёстой. Мөн бичлэгэн дээр лайк дарж, шеэр хийгээд, коммент хэсэгт 3 найзаа меншн хийгээл болоо. Ингээд дараа дараагийн гэнтийн бэлэг хүртэл түр баяртай.